4-14-ийн цонх нь 4-өөс 14 насны хүүхдүүдийг төлөөлж буй хүн ам зүйн цонх юм аа. Энэ насны бүлэг нь сайн мэдээнд хамгийн их нээлттэй байдгаараа онцлог билээ. Зохиолч Спаржен хүүхдүүдийн сайн мэдээг хүлээж авах чадвар нь насанд хүрэгчдээс хамаагүй илүү байдаг гэж олон жилийн өмнө хэлж байжээ. Мөн олон жилийн судалгаанаас харахад ч 10 хүн дутмын 8 нь Христийг дагах шийдвэрийг энэ насандаа гаргаж байсан байна. Тийм ч учраас сайн мэдээг хүлээж авахад нээлттэй байдаг гэдгээрээ энэ үе нь бидний хувьд алтан цонх болж байгаамаа. Бид үүнийг өөрсдийн хүүхдүүдээсээ ч харж олно. Тэдний ихэнх нь 4-өөс 14 насандаа итгэлийн шийдвэр гаргаж байжээ. Мөн энэ насандаа ч хүүхдүүдийн дэлхийг харах үзэл үүсч бий болдог байна. Энэ нь тэдний шийдвэр гаргахад ч нөлөөлдөг. Яг энэ насны бүлгийн төгсгөл үед тэдний дэлхийг харах үзэл нь аль хэдийнэ бүрэлдэн тогтсон байдаг. Ийм ч учраас энэ үе нь их чухал юм аа. Сайн мэдээ хүлээж авахад хамгийн идэвхтэй үе энэ насныхан болж байна. Энэ насанд тэдний үзэл бодол бүрэлдэн тогтдог үе юм аа. Энэ нь тэд ямар ч зүйлийг хүлээн авахад нээлттэй байна гэсэн. Иймд энэ насныхны хүлээн авч буй зүйлс нь 14 наснаас хойших төлөвшөлт нь мөн бурханд үйлчилдэг хүмүүс бэлтгэлдэн гарахад нөлөөлж чадсан тийм зүйлийг хүлээж аваасай гэдэгт бид анхаарлаа хандуулах цаг нь аль хэдийн болжээ.